Орой мэндийг хүргэн үзэгчтэй сателлитээс бэлтгэн хүргэдэг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар үзэгчтэй түрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулно. Мэдээ хэлж байна. За Дархуул аймгийн үндэсний лаборатори оюуны ердөө зохицолбор сургуулийн нээлттэй хаалганы өдөр өнгөрөгч өдөр амжилттай зохион байгуулагдлаа. Оюунлаг бүтээл сурагчдыг төлөвшүүлэн гаргадаг Дархуул аймгийн тэргүүлэгч зэрэгтэй үндэсний лаборатори оюуны ердөө зохицолбор сургуулийн нээлттэй хаалганы өдөр өнгөрөгч өдөр зохион байгуулагдлаа. Энэхүү арга хэмжээний хүрээнд анги бүр нээлттэй хичээл хийж эцэг эхчүүдийг оролцуулсан юм. За мөн соёл урлагийн гаднах танхимд багш нар сурагч хүүхдүүдтэйгээ хамтран хийж хэрэгжүүлсэн бүтээлч ажлын талингаа тавьсан юм а. Цаашлаад урлагийн танхимд аюулслаг сурагчид урлагийн тоглолтоо төлөвлөсөн юм. Өнөөдөр мөн одоо манайх бэлтгэл ангийн сурагчтай нууч хүлээж авч байна. За өнөөдөр одоо манайх нийтдээ 1-р ангийн 10 бүлэгт 380 гаруй хүүхд бүртгүүлээд өнөөдөр одоо бэлтгэл бүлгийн хичээл эхлээд байна. За тэгээ өнөөдрийн үйл ажиллагааны онцлог бол бид одоо эх хичээл манай сургуулийн 1-р ангид орох эцэг эхчүүдтэй за энэ хичээлийн жилийнхаа бүх үйл ажиллагааг нээлттэй байдлаар хайлгнж байгаагаар онцлог. За мөн одоо өнөөдрийн бидний бүх үйл ажиллагаа нээлттэй явагдаж манад өнөөдөр одоо 180 гаруй эцэг эхчүүдэд хичээл сууж мөн одоо бид нартай ярилцаж үйл ажиллагаагаа зөвлөсөн. За мөн эцэг эхчүүдээс одоо эх хичээлийн жил бид юунд анхаарч ажиллах талаараа уулзаж одоо тэдний санал хүсэлтийг авсан ийм үйл ажиллагаа зохион байгуулж байна. За ийхүү энэ өдөр оюуны ердөө зохицолбор сургуулийн баах сургууль буюу Б корпус нээлттэй хаалганы өдрөө амжилттай зохион байгууллаа. За Дашрамд оюуны ердөө зохицолбор сургуулийн баах сургууль нь өглөө өдөр гэсэн 2 ээлжинд 2087 хүүхэд 1-5 дахь ангид суралцж байгаамаа. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. За Дархан сумын сум хөгжүүлэх сангийн хөнгөлөлттэй зээлд хамрагдахыг хүсч төслөө ирүүлсэн. За иргэн болоод хуулийн этгээдүүдийн төслийн судалгааг 2 өдрийн турш ажлын хэсгийнхэнд хийсэн байна. Төсөл шалгаруулах эзэн шалгаруултыг 5 дугаар сарын 10-наас 11 өдрүүдэд явуулах юм а. Жижиг донд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгч иргэн хуулийн этгээдийг шинээр үйлдвэр бий болгох буюу үйл ажиллагааг нь өргөдөхөд санхүүгийн дэмжлэг үзүүлэх зорилгоор сум хөгжүүлэх сангаас хөнгөлөлттэй зээлийг олгодог билээ. За энэ жил тус зээлд хамрагдахаар нийтдээ 83 төсөл ирүүлсэн байна. Сум хөгжүүлэх сангийн төсөл сонгож шалгаруулах орон тооны бус зөвлөлийн дарга, нарийн бичгийн дарга болон 18 баг тус бүрээс сонгогдсон иргэдийн төлөөлөл, банкны төлөөллөөс бүрдсэн 8 ажлын хэсгийнх нь нийт ирсэн төслүүдтэй газар дээр нь танилцсан судалгаа хийлээ. Дархан сумын сум хөгжүүлэх сангийн зээлд хамрагдсан нийт 83 төсөл ирсэн. Орон тооны бус зөвлөлийн гишүүд маань хуралдаж ажлын 8 хэсэгт хуваагдсан 3 үний бүрэлдэхүүнтэй ажлын 8 хэсэгт хуваагдаж тухайн төсөл өгсөн иргэд аж ахуйн нэгжүүдийн ажлын байр болон зээлийн судалгааг хийж 2 өдөр ажил байдалтай танилцуулж явж байна. За төсөл сонгож шалгаруулах орон тооны бус зөвлөл өнгөрсөн даваа гараг буюу энэ сарын 1-ний өдөр за 2017 оны 2 дугаар хуралдаанаа хийж ирсэн төслүүдийн бичиг баримтын бүрдэлд шаардлага хангаж байгаа эсхийг нэгтлэн үзсэн юм а. За ганц нэг төслийг эс тооцвол материал дутуу ирүүлсэн төсөл байгаагүй. За иймд зөвлөлийн гишүүдийн саналаар эхний шатны шалгаруулалтаар нэгж төслийг хасахгүйгээр ийхүү 2 дахь шатны шалгаруулалтанд бүгдийг нь хамруулахаар болсон гэлээ. За иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлагдсан тэргүүлэх чиглэлийн дагуу энэ онд шин техник нэвтрүүлэх, мөн хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэл, барилгын материал үйлдвэрлэл, импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэлүүд, за цаашлаад аслагдсан гэр хорооллын багуудад шинээр байгуулах үйлчилгээний чиглэлүүд, 24 цагийн цэцэр үйлчилгээ дугуй цэцэр, хүүхэд залуусын чөлөө цагийг зөв боловсон өнгөрөх үйлчилгээний газар зэрэг чиглэлүүдээр төсөл хүлээн авсан юм а. Манай сургалтын байгууллага маань болохоор аслагдсан гэр хороололд өсчний чиглэлээр үйл ажиллагаа явуулаад одоо 3-аас 4 ажлын байр бэлтгэх зорилготой тэр төсөл бичиж өгсөн байгаа. За одоо ажиллах боловсон өвчнөө бол бид нар өөрсдөө бэлтжин тийм ээ. Юун дээр яг бид нар өөрсдөө сургалтаа явуулж юу яаж байгаа учраас би сум хөгжүүлэх санд бусад чиглэл буюу нөгөө хүүхд залуучуудад чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх чиглэл төсөл бичиж өгсөн байгаа. Энэ төсөл нь болохоор мөрөөдлийн урлал нэртэй бүх насны хүмүүс оролцох боломжтой. Дугуйлан болон урлагийн чиглэлээр 2 чиглэлээр үйл ажиллагаа явуулах ийм төсөл юм байгаамаа.
За ийхүү ажлын хэсгийнх нь Дархан сумын сум хөгжүүлэх сангийн хөнгөлөлттэй зээлд хамрагдахыг хүсч төслөө ирүүлсэн иргэн хуулийн этгээдүүдийн төслийн судалгааг 2 өдөр хийж байгаамаа. Харин эцсийн шалгаруултыг 5 дугаар сарын 10-наас 11-ний өдрүүдэд явуулах юм. За энэ шалгаруултанд иргэд өөрсдөө биечлэн оролцож ярилцлаганд орон төслөө хамгаалах юм а. За энэ жил өмнөх оны зээлийн иргэн төлөлтийн санхүүжилтээр за нийтдээ 20-30 төслийг санхүүжүүлэх боломжтой байгаамаа. Мэдээллийн хөтөлбөрийн сонгуульж байгаа үзэгчдээ баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэж байна. За өнөөдөр Дархан аймгийн боловсрол соёл урлагийн газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, за мөн 30 дахь сургуулийн арга зүйчид нэгдэн ургийн бичиг хөтлөх арга зүй сэдв сургалт зохион байгууллаа. За тус сургалтанд төрийн болон хувийн хвшлийн ерөнхий боловсролын сургуулиудын нийгмийн ажилтан, Орхон хонгор шарын гос сумдын соёлын төвийн эрхлэгчид гэсэн нийтдээ 20-од багш мэрэгчлэтнүүд хамрагдлаа. Сургалт боловсрол соёл урлагийн газрын хурлын танхимд болсон юм. Өнөөдрийн сургалт Дархан аймгийн засаг дарга, боловсрол соёл урлаг шинжилгээ ухаан спорт яамны сайттай байгуулсан гэрээний холбогдох заалт болон за мөн Дархан аймгийн боловсрол соёл урлагийн газраас хэрэгжүүлж буй нэгдэр нэмхэн 57 бүтээлч ажлын хүрээнд зохион байгуулагдчих буй арга хэмжээ юм а. Угийн бичиг хөтлөх арга зүй гэсэн сургалт семинарыг зохион байгуулж байна. За сургалт семинарт бол манай одоо соёл урлагийн байгууллагын ажилтнууд маань за дээр нь одоо ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтнууд нь оролцож байгаа. За энэ сургалтыг явуулах одоо учир шалтгаан нь юу юм бэ гэхээр бид өнөөдөр тийм ээ удам ухсгай гэж юу юм, ураг удам гэж юу юм. За энэ ургаа мэддэггүй, удамаа мэддэггүй те удам өв соёлоо мэддэггүй хүмүүс одоо ямар байх вэ, ямар байдалд орох вэ. За энийг одоо энэ угийн бичгээ хөтөлж сурах тийм ээ энийг түгээн дэлгэрүүлэх, сурталчлах энэ үйл ажиллагааг явуулахад одоо ямар ач холбогдолтой байгаа вэ? Авгаа мэдхгүй, ургаа мэдхгүй, удам соёлоо одоо энэ юугаа угийн бичгээ хөтөлж чадахгүй, мэдхгүй тохиолдолд ямар хор уршиг учруулах вэ гэдгийг бид нар одоо анхан шатандаа өнөөдөр одоо энэ асуудлаар бид нар 8 настай хүүхдүүдээс 80 настай буурал хүртэл мэдчих ёстой, энийг хийж явах ёстой. Энэ бол иргэний журам төгрөг гэж үздэг. За Монгол улсын үндэсний хуулиндч дээр Монгол улсын соёлын тухай хуулинд байна. За мөн гэр бүл одоо хөгжлийн тухай хуулинд ч одоо энэ тухай заасан байдаг. Тэгэхээр одоо бид энэ ажлынхаа хүрээнд одоо энэ нэг сургуулиудынхаа мэргэжилтэнгүүд нийгмийн ажилтнуудад энийг зааж сургая гэсэн. За энэхүү сургалт нь ургийн бичгийн хөтлөх үлгэрчсэн загварыг баримтлан өөрийн ураг төрлийн хамаарлын хүрээгээ тогтоох, ургийн бичгийн айл өрх бүр хөтөлж хэвшүүлдэг, үр удамдаа өвлүүлэх зорилготойгоор зохион байгуулагдж байгаа бөгөөд сургалтаас гарах үр дүн нь аймгийн нийт ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтан болоод анги удирдсан багш нараар дамжуулан 7-оос 12 дахь ангийн сурагчдын дунд ургийн бичиг хөтөлбөрийнхөө өрнүүлэх зорилго агуулсан зохион явагдж буй сургалт билээ. Бид нар энэ одоо энэ угийн бичгээ хөтлөх, сурах энэ үйл ажиллагаанд их олон ажлыг аймгийн хэмжээнд төлөвлөсөн байж байгаа. За хамтраа төрийн байгууллагууд хоорондоо яаж хамтрах, төрийн бус байгууллагуудаа яаж хамтарч ажиллах ингээд. Тэгээ энэ ажлын маань одоо хамгийн анхан шатны ажиллагаа байж байгаа. За дараа нь бид нарт одоо 5 дугаар сарын дундуур одоо нийт бүр аймгийнхаа иргэдэд зориулсан тийм ээ. За иргэдийн нийтийн хурал, багийн нийгмийн ажилтнуудад зориулсан одоо ийм сургалт сурталчилгааны ажил бас хийгдэх болно. За тэгээд ер нь энэ жилийн туршид энэ одоо угийн бичгээ хөтлөх талаар угийн бичиг маань ямар ач холбогдолтой юм тийм ээ одоо яаж хөтэлдгийг, ургийн баяраа яаж зохион байгуулдгийг тийм ээ энэ талаар одоо тийм шаттараас олон үйл ажиллагаа одоо баяр наадам за мөн одоо сургалт сурталчилгааны ажлуудыг хийнэ гэдэг ингээд төлөвлөсөн байж байгаа. За дашранд Монгол Томон эртнээс ураг төрөл удмын хэлхээгээ таньж мэдэх зорилгоор ургийн бичгийг хөтөлж ирсэн түүхтэй. Сүүлийн үед уг уламжлал мартагдаж ургийн бичиг хөтэлдэг айл өрхөнд цөөрсөн нь ураг төрлийн хэлхээ холбоогоо мэдгүй хүмүүсийн тоо нэмэгдэхэд хүргэсэн юм а. За тэржүүднээс ургийн бичиг хөтлөх хүүхэд залуусын тоог нэмэгдүүлэхэд өнөөдрийн сургалтын зорилго оршиж байгаа юм а. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн ээлжид бус 7 дахь хуралдаан өнөөдөр хуралдаж 87.1% эрсдэлтэйгээр эхэллээ. За хуралдаанд аймгийн аудитын газрын дарга Чултанбат, сумдын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга болоод засаг дарга, агентлагийн дарга нар болон аймгийн засаг даргын тамгын газрын хилцэл албатын дарга нар за мөн зарим мэрэгчлэтнүүд оролцсон юм а. Өнөөдрийн хуралдаанаар аймгийн 2017 оны төсөв тодтгол хийх тухай асуудлыг хэлэлцүүлж төлөөлөгчдийн саналыг тусгасны үндсэн дээр тодорхой шийдвэр гаргах зорилготой тус хуралдаан зохион байгуулагдлаа. Өнөөдрийн хурлаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн 6 дахь удаагийн хуралдаанаас хойш тэргүүлэгчдийн хурлаас гарсан тогтоол болон хэрэгжилтийн талаарх мэдээллийг төлөөлөгчдөд хүргэсэн бөгөөд за цаашлаад хуралдаанд аймгийн засаг даргын тамгын газрын дарга инх бат
Дархуул аймгийн 2017 оны төсөвт тодтгол хийх тухай илтгэсэн юм а. За тэрээр 2017 оны 4-р сарын 14-ний өдөр Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль Улсын хурлын нэгдсэн чуулганаар батлагдаж аймгийн төсөөс улсын төсөвт төлөвлөрөх орлого 102.9 сая төгрөгөөр нэмэгдэн харин орон нутгийн төсвийн суурь зарлага 2.6 сая төгрөгөөр орон нутгийн хөгжлийн сангийн орлогын шилжүүлэг 173.1 сая төгрөгөөр за тусгай зориултын шилжүүлэг 38.2 сая төгрөгөөр тус буурсан гэсэн мэдээлэл өглөө. Тиймээс дээд шатны төсөв тодтгол хийсний улмаас тухайн шатны төсөв тодтгол хийх зайлшгүй шаардлагыг үндэслэн аймгийн 2017 оны төсөв тодтгол хийх нөхцөл үүссэн талаар хуралд оролцогчдод мэдээлэл хүргэсэн юм а. Энэ 4 сарын 14-нд улсын хурал хуралдаж улсын төсөвт тодтгол хийсэнтэй холбогдуулаад бид нар зарим бодгож байгаа их усрын үлдгийг нөхөх юм шаардлага гарсан. Бид нар сууд Монгол улсад төлөвлөлт хийдэг цөөхөн аймгийн нэг. Тэгэхээр бидний төлөвлөх орлогын хэмжээ 140 сая төгрөгөөр нэмэгдсэн байж байгаа. Тэгэхээр бид нар 140 сая төгрөгийн орлогын их усрыг бас бүрдүүлэх шаардлагатай. Мөн орон нутгийн хөгжлийн санд бас сүнгийн зардал бас хасагдсан байж байгаа. Тэгэхээр бид нар нэгэнт энэ оны төлөвлөлтсөн байсан ажлууд зарим зүйлүүд нь тендер зарлагдсан, зарим худалдаа хөгжлийн зохион байгуулалтад ажил нь эхэлсэн ажлууд байгаа. Тэгэхээр эднийг бол бид нар нэмэлт их усаар санхүүжүүлэхгүй болохгүй байна. Энэ бол яаралтай хийгдэх бидний хоёр гол чухал ажил байгаа юм. Тэгээ яг бид нар бол мөн сумдын орлого төлөвлөрүүлэлтэн дээр бид нар жоохон өөрсдөө орон жишээл доктортой амжилгаа төслийн 300 сая төгрөг орж ирэхтэй холбогдуулаад орхон сумын шарингол сумын дархан сумын их усрыг жоохон багасгаж байна. Энэ жилийн доктортой амжилгаа 3 төслийн хүрээнд орж ирэх мөнгө бол дархан сумд гэж гараад тавьж орж ирсэн учраас энийг бүрдүүлж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нар 933 сая төгрөгөөр 33.7 сая төгрөгөөр орон нутгийн орлогыг нэмэгдүүлж саяны ухаасруудыг бид нар нөхөх юм шаардлагатай болж байгаа. Тэгэхээр бол энэ асуудлыг бид нар ярьж байна. Татвархан бол энэ бол хүн амын орлогын албан татвар нэмэгдэнэ. Тэгээ хүн амын орлогын албан татвараар бид нар нэмэгдүүлж энэ их усрыг хангах юм зорилт тавьж байна. За ямарчсан аймгийн аудитын газраас бол энэ саяны төсвийн тодтолд бол зөв зөвтэй болсон байна гэсэн дүгнэлт өгсөн. Саяны орлогын хэмжээ, зарлагын хэмжээ бол орон нутгийн зайлшгүй шаардлагатай их усруудыг нөхөхөд орлого тайлшруулсан зөв арга хэмжээ болж байгаа гэж. Мөн хурлын дэргэдэх өмч төсөв эдийн засаг гадаад бодлогын хяналтын ороо бас энэ дүгнэлтийг өглөө. Тэгэхээр бол ямарчсан манай аймгийн засаг даргын хамгийн газраас аймгийн засаг даргаас орж иж байгаа энэ төсвийн тодтголын өргөн мэдүүлсэн асуудал бол цаг үе болсон байна гэж манай хурлын төлөөлөгчд үзэж байна. За мөн аймгийн 2017 оны төсвийн тодтголд аймгийн аудитын газраас өгөх саналыг аудитын газрын дараа тэргүүлэг аудитор Чултан бат аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын өмч төсөв эдийн засаг гадаад бодлого хяналтын орооны санал дүгнэлтийг тус орооны дарга чавхланаар тус танилцууллаа. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7-р хуралдаанаар 2017 оны аймгийн тодтогсон төсвийн орлогыг 21 тэрбум 595.5 сая төгрөг, зарлагыг 20 тэрбум 401.7 сая төгрөг, за харин аймгийн төсвөөс улсын төсөвт төвлөрүүлэх орлогыг 408.1 сая төгрөг, аймгийн төсвөөс сумдад олгох санхүүгийн дэмжлэгийг за 1 тэрбум 81.4 сая төгрөг, сумын төсвөөс аймгийн төсөвт төвлөрүүлэх орлогыг 594.7 сая төгрөг, орон нутгийн хөгжлийн санг 1 тэрбум 595.1 сая төгрөг. За улсын төсвийн тусгай зориулалтын шилжүүлэхээр санхүүжих байгууллагын зарлагыг 33 тэрбум 76.7 сая төгрөгөөр тус баталлаа. Мэдээллийн хөтөлбөрийг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн Дархуул аймагт амжилттай үйл ажиллагаагаа явуулж байгаа. За 10 жилийн түүхтэй Medee Choice сургалтын төвөөс бэлтгэсэн мэдээ сурвалжлагыг үзэгч та бүхэндээ төлөөлөн хүргэж байна. Medee Choice сургалтын төв нь 28 хоногт санхүү дотрын тайлан гаргаж сургах сургалт явуулаад багагүй хугацаа өнгөрүүлжээ. 28 хоногт санхүү дотрын тайлан гаргаж сурна гэдэг үнэхээр боломжтой зүйл үү? Тэгвэл энэ хүндрэлтэй асуудлыг зөвхөн Medee Choice сургалтын төв боломжтой гэсэн хариултаар шийдэж өгч байна. За санхүү нэгтлэн бодох бүртгэлийн чиглэлээр сургалт явуулж байгаа анх төгч байгууллагуудын нэг болог санхүү бизнесийн Medee Choice сургалтын төвийг та зорьсноор тус сургалтын төвийн дадлага туршлага дээр үндэслэн үйлчлүүлэгчтэй богино хугацаанд санхүүгийн системтэй мэдлэгийг түгээх юм а. Дэлгэрүүлбэл тус төвөнд 7 төрлийн сургалтыг явуулж байна. Нэгдүгээрт нь нэрвийн тайлан гаргах сургалт, хоёрдугаарт нь санхүүгийн тайлан гаргах сургалт, за гуравт нь дотрын тайлан гаргах сургалт, дөрөвт нь Magic Finance програмаар тайлан гаргах сургалт, тавт нь санхүүгийн тайлан гаргах төсөл сургалт, зургаат нь удирдлагуудад зориулсан санхүүгийн сургалт, долоод нь гадаад валютын бүртгэлийн сургалтыг явуулдаг билээ. Манай Medee Choice сургалтын төв нь 10 жилийнхаа хэмжээнд сургалтандаа
30-аас 40% хямдрал зарлж байна. Зарим сургалт маань ч гэсэн 50% хямдралтай байгаа. Бид нар бол 10 жилийн хугацаанд нервийн сургалт, нэгтлэнгийн сургалт, татврын сургалт, программын сургалт гээд 4-7 хоногийн сургалт явагддаг. Энэ сургалт маань бол өглөө, өдөр, орой гэсэн 3 ээлжтэй. Нэг ээлжиндээ ер нь 6-аас 8 хүн суралцдаг байгаа. Тэгээ одоо 10 жилийнхаа хугацаанд хямдрал маань үргэлжилж байна. Мөн бид нэр цаг завгүй ажилтаа хүмүүст зориулагдсан бямд нэмийн анги нэгдэж байгаа. Энэ анги маань ч гэсэн бас хямдралтайгаар бүртгэж байна. Medee Choice сургалтын төвийн онцлог давуу тал нь онл болоо практикийг хослуулан хүргэдэг. За мөн эргэх холбоотой ажилдаг бөгөөд тус сургалтын төвийг төгссөн төгсөгчд сургалтын төвөө төгссөн ч гэлээ за санхүүгийн тайлантай холбоотой өөрт тулгарсан зүйлээ эргэн тус төв рүүгээ хандан тусламж авч болдгоороо онцлог юм а. Мөн санхүү дотрийн программыг ашиглах эрхийг авдгаараа бүр ч илүү онцлогийг агуулж байгаа юм а. Дашрамд дахин дуулахад тус сургалтын төв нь зав займаатай иргэдтэй зориулж нэмэлтээр бямб болон нямд хичээлэх анги хүртэл нээсэн байна. За нэмэлт анги нийтдээ 5-7 хоног хичээлэх бөгөөд өдрийн хоолтой 5 давтаа нөхцөлийг ч бүрдүүлж өгсөн юм а. Ингээд тус сургалтын төвд хандаж санхүүгийн мэдлэг мэдээлэлээ дээшлүүлэхийг хүсвэл Medee Choice санхүү бизнесийн сургалтын төвийг зориороо. Тус төв нь 380 байранд байрлаж байна. Илүү их мэдээллийг 99 78 88 88 92 78 88 Орон нутагт тасан мэдээ сурвалжлагын анхаарлаа хандуулж үзэгч та бүхэндээ баярлалаа. Өргөжлөлөө олон улсад өрнсөн мэдээллийн дэлгэрэнгүй орчуулагч редактор Давсран гэмтгснээр хүргэж байна. По подсчетам исследователей из Дэлхийд 60 мянган төрөл зүйлийн мод байдаг. Дэлхийдээр 60,065 төрөл зүйлийн мод байдаг болохыг судалгаагаар тогтоожээ. Ботонгол Gardens International мод ургамал хамгаалах буйны байгууллага гишүүн 500 байгууллагаас цуглуулсан мэдээллийг судалж дүн шинжилгээ хийсний үндсэн дээр модны төрөл зүйлийн жагсаалтыг нэгтгэн гаргасан байна. За энэ жагсаалт нь хоор бөгөөд устдаж үгүй болох эрсдэлд ороод байгаа модны төрөл зүйлийг таньж тогтооход нэмэр болно гэж тус байгууллага найдаж байна. Судалгааны талаарх дэлгэрэнгүй мэдээллийг Порости сэтгүүлд нийтсэн байна. Мэдээлэл дурдсанаар Бразил улс модны төрөл зүйлийн тоогоор дэлхийд тэргүүлж байгаамаа. Тус улсад 8715 төрөл зүйлийн мод байдаг. Харин модгүй туйлын бүсийг тооцвол Хойд Америкийн Арктикийн ойролцоох бүсэд хамгийн цөөн буюу 1400 гагаас олонгүй төрөл зүйлийн мод байдаг юм а. Танзаны ерөнхийлөгч хуурамч дипломтой 10 мянган хүнийг ажлаас нь чөлөөсөн байна. Боловсролын бичиг баримтын шалгалтыг улс орон даяар явуулан сургууль болон коллежийн хуурамч гэрчлэгээтэй хүмүүсийг илрүүлснийхэн дараа Танзаны ерөнхийлөгч Жон Магуфули 9900 гаруй төрийн албан хаагчдыг ажлаас нь шууд халсан байна. 2015 оны 10 дугаар сард ерөнхийлөгчөөр сонгогдсон Магуфули хэл хахуултад тэмцэх ажиллагааныхаа хүрээнд засгийн газрын хэл хахуултад тэмцэх албаны дарга, татврын газрын дарга, төмөр замын удирдах албан тушаалтан болон бомбын газрын дарга нар зэрэг хит хитээ удирдах албан тушаалтныг ажлаас нь чөлөөлжээ. Танзанд хөрөнгө оруулалт хийхэд хэл хахуул засгийн газрын түвшмэдийн чадваргүй байдал ихээхэн саад дотгор болдог талаар бизнесийн байгууллагууд байнга гомдол гаргадаг юм. За өнгөрсөн оны 3 дугаар сард явуулсан өөр нэг цэвэрлэгээний компанид ажиллан явцад Зүүн Африкийн энэ улсын төрийн албанд 19700 гаруй хуурамч ажиллагчид байгааг илрүүлсэн хуурамч диплом зэрэг цолтой хүмүүс хүнд цохилт болсон юм а. Ерөнхийлөгч Магуфули хэлэхдээ бид шинэ ажлын байр бий болгох гэж чармаа ажилласаар ирсэн. За гэтэл төрийн байгууллагуудад хуурамч зэрэг цолтой хүмүүс байсаар байна. Засгийн газар жил бүр 238 тэрбум шиллингийг за 107 сая доллар хуурамч дипломатнуудаас болж алдаж байна гэсэн юм а. Танзан улсын төсвөөс сар бүр 260 сая гаруй $, төрийн байгууллагын ажилтнуудын цалин болгон өгдөг гэнэ. За үндэсний хэмжээнд төрийн байгууллагад ажиллагчдын тоо 550 мянга гаруй хүрснээр цалин хөөсөн зарцуулах мөнгөний хэмжээ хэд их болсон гэж засгийн газар үзэж байгаамаа. Боловсролын хуурамч дипломтой бүх төрийн албан хаагчдын жагсаалтыг гаргаж олон нийтэд ил болгон тэдний нүрийг нь улаалгахыг Магуфули үүрэг болгосон байна. Хэн шалгалтаар 1500 гаруй төрийн албан хаагчдыг боловсролын бичиг баримт бүртгэлийг өөр бусад олон хүмүүс ашиглаж байсан бол 11500 гаруй ажилтан сургуулаа дүүргээгүй байсан нь тогтогдсон байна. Америк эрдэмтэд эхийн умааг орлох химийн сав зохион бүтээжээ. Америкийн хүүхдийн эмчнэр эхийн савтай маш адилхан химийн савыг бүтээжээ. Ийм систем нь дутуу төрсөн хүүхдийг байжуулан практикийг чанарын хувьд өөрчилж чадна гэж тэд үзэж байна. Энэ тухай натур сэтгэлд нийтэлсэн байна.
За Филиппийн хүүхдийн эмнэлгийн эмч Алан Пилек мэрэгжил нэгтүүдийнхээ хамтаар бүтээсэн энэ хиймэл савн байнгын эргэлттэй хиймэл усаар дүүргэсэн битүү сав болон за цусыг хүчил төрөгчөөр баяжуулах төхөөрөмжөөс бүрддэг гэлээ. Ургийн хүүсээр дамжуулан түүний цусны эргэлтийн системтэй холбогддог энэ хүү сав нь зохиогчдын мэдэгдэж байгаагаар дуршилтанд орсон уушигны хөгжлийн төвшөнгөөр 23-аас 24 хоногт дутуу төрсөн хүүхдэд тэнцэх хурганууд хиймэл савнд за 4 хүртэл 7 хоног хэвэн хөгжих бүрэн боломжтой гэж үзсэн байна. За судалгааны хамтран зохиогч Эмили Партриж хэвлэлийн хурал дээр юуны түрүүнд дутуу төрөлцтэй хүүхдүүдэд уушиг нь дутуу хөгжсөн байдгаас болоод асуудал үүсдэгэ. Дутуу төрсөн хүүхдүүдийн уушиг нь агаар амьсгалах чадваргүй байдаг ба эхийн хэвлээд байхдаа хүүхдийн уушиг шингэнээр дүүрсэн байдаг. Хиймэл сав нь жухам ийм орчныг бүрдүүлсэн гэж тайлбарлажээ. За үүнээс гадна дутуу төрөлцтэй хүүхэд асрах ердийн практикаас ялгаатай гэвэл энэхүү хиймэл сав нь битүү ариутгагдсан орчинтой байлгаж чаддаг ба ингэснээр гадаад орчны эмгэг төрүүлэгчдээс хамгаалдаг гэлээ. Мөн тус систем насаасгүйгээр эхийн савтай адилхан ажилдаг. За хийсвэр хагалгаа хийлгэх замаар төрсөн дутуу төрөлцтэй хүүхдүүдийг эхийн савнаас уг төхөөрөмжөнд шилжүүлэн байрлуулахад ердөө 1 минут 30 секундын хугацаа шаарддаг ба ийм хугацааг ургийн бие махбод тесвэрлэх бүрэн боломжтой байдаг гэлээ. За мэдээч хэрэг энэ системийг хүн дээр үр ашигтай гэж батлахын өмнө бид уг системийг амьтан дээр нэмэлт туршилт хийх бөгөөд үүнд нэлээд цаг хугацаа шаардна хэмээн за хэвлэлийн баг хурлын үеэр мэдэгдсэн байна. За одоо бид хүнсний бүтээгдэхүүн эмийн чанар ариун цэврийн хяналтын удирдах газар хамтран амьтны эмнэлзэн өмнөх судалгаа шинжилгээний төлөвлөгөөг боловсруулж байна гэсэн байна. За энэ ажлыг бид ойрын 2-оос 3 жилд хийнэ гэж тооцоолж байгаа хэмээн Пелик ярьсан байна. За түүний тооцоолсноор ийм төхөөрөмж эмнэлгийн практикт 10 жилийн дотор нэвтрэх боломжтой гэсэн байна. За энэ системийг бүх их дутуу төрөлцтэй хураг эсвэл хүүхдэд ашиглах боломжгүй. За учир нь энэ нь хангалтгүй хөгжилтөө ургийн хувьд хэтэрхий их эрсдэлтэй байдагтай холбоотой гэлээ. За энэ системд 28-7 хоног хүртэл дутуу төрөлцтэй хүүхдэд хөгжих боломжтой гэж эрдэмтэд үзэж байгаа ба түүнээс хойш бол үр дүн нь ихээхэн сайжирдаг хэмээн хэлсэн байна. За ийм систем гарч ирснээр дутуу төрөлцтэй хүүхдүүдийг уутанд хийгээд ханаар нь яраад л үлгэн гэсэн үг хараахан биш. За ийм төхөөрөмж нь ирээдүйд дотор тал нь харагддаггүй ердийн экватортой төстэй байна гэж бид тооцоолж байгаа. Эцэг эхчүүд хүүхэд нь хэрхэн амьсгалж бойжиж байгаа харах тэдний дууг нь сонсох боломжтой болохын тулд камерч тавьж болох гэлээ. За бид энэ системийг хүүхэд ердийн экваторт тохихгүй байдгаас илүү эвтэйхэн стрессгүй эцэг эхчүүдэд найрсаг болгохыг зорж байгаа хэмээн эрдэмтэд онцлог хэлжээ. Дэлхийд дахин дөрвөн мэдээ сурвалжлагыг үзэж та бүхэндээ танилцуулах хүргэлээ. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжлүүлэн ус цагуур орчны шинжилгээний албанаас ирүүлсэн цаг агаар мэдээллийг хүргэж байна.
дугаартай хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш амралтын өдөр 7 хоногийн тайм мэдээтэй эргүүлцлаа. Баяртай үзэгчтэй.